Энэ бүсгүйг болор тунглаг гэдэг хүүхдийг тоглоомын аргаар хөгжүүлэх санаачлагаараа бусдынхаа манлайлтыг цэцэрлэгийн багш эмэгтэй. Зуны амралтаараа хүүхэд багчуудад Монгол уламжлалаа сурах мэдэх орчныг бүрдүүлж гэр сургалтыг эхлүүлж байна. Ардын хөлөг тоглоомоор дамжуулан тоглох явцдаа хүүхдийн оюун ухаан бүтээл сэтгэлгээг хөгжүүлэх сэтгэн бодох анхаарал төвлөрөл ажиг чанамгай асуудлыг бие даан шийдвэрлэх чадварыг эзэмшихээс гадна Монгол ахуй Монгол ёс заншил аман наадам шагаа наадгай Монгол ардын дуу шүлэг үлгэр жирэм сүлжих тоон тушах зангилаа хонин холбоо ойдол ханан хэрэгс ойдол зүү орох ойдол товч зангидах уламжлалт хэмжүүр сурж мэдэж авах юм байна. Багнасны хүүхдүүд багаар хамтарч ажиллах тоглож сурах төргийн хугацаанд шийдвэр гаргах эхлэл снэд усах, төвчээртэй суух, асуудлыг бие даан шийдвэрлэх зэрэг чадварт суралцсна. Үл бүдэгэр хөв соёл те Монгол ахугаасаа суралцах сургалтыг энэ зон хичээлүүлэхэд одоо энэ үйл ажиллагаа эхлүүлээд байж байна. За энэ сургалтаар мань хүүхдүүд жирэм шүлжих, товч зангидах тэгээд тоон тушах зэргийг сурхаас гадна одоо Монгол ардын хөлөг тоглоомуудыг тоглолт сурна. Энэ хөлөг тоглоомуудаар бол хүүхдүүдийн оюун ухаан, төсвөр дэвчээр маш олон чадварууд нь ол хөгждөг байгаа. Ингээд өвөлмжлаасаа суралцах Монгол одоо гэр сургалтын төвийг хөлөөлөх гэж илүүлэх гэж байгаа. Ингээд гэр сургалтандаа хүүхэд багч та бүхнийг хүрлцэн эрхийг урьж байна. Энэ нь болохоор ингээд богцоо. Энэ зүйлээ ингээд сургалтандаа ирээд сурчгаад энэ богцоо үрээд гэртээ харна. Гэртээ хараад сурсан зүйлээ очирч гэртээ тавтна гэсэн үг. За жишээ нь энд болохоор жирэм шүлжих. Тэгээд тоон дурших зангилаа. За тэгээд энэ давч зангидах юм шилэв, юм гурван зүйлийг бэлдэж өгсөн байгаа. Ингээд энийг болохоор яг одоо гэр сургалтандаа ирээд сураад энэ богцоо гэртээ өөрчичөөд одоо ээж автаага тавтна гэсэн үг. Ингээд уламжлалт одоо ахуй амьдралаасаа суралцж байгаа нэг хэлбэр юм аа. За манай сургалтанд одоо гол одоо хүүхдүүдийн сурах зүйл маань бол хөлөг тоглоом байгаа. Хөлөг тоглоомоо дамжуулж хүүхдүүд маш олон чадварыг суралцсан. Ингээд хөлөг тоглоомоо ангид одоо гэр сургалтандаа ирээд сураад гэртээ очиод тавтах боломжтой юм богцыг бэлдэж өгсөн байгаа. Энэ богцын дотор маань болохоор одоо энэ хөлөг тоглоомын маань хүү байгаа. Ингээд яс одоо ингээд хөрөөдөд хийцэн. Ингээд ийм Монгол ахын одоо уламжлалт тоглоомуудаа гэртээ давхар тавтаад эцэг эхтэйгээ тоглоно гэсэн үг. Одоо жишээ нь энэ үлзий гэдэг тоглоомыг одоо энэ сургалтандаа ирээд сураад гэртээ очиод ахтайгаа ч юм уу, эхчтэйгээ ч юм уу, өвөтэйгээ ч юм уу, эмээтэйгээ ч юм уу ингээд тоглох боломжтой. Тэгэхээр дан ганц хүүхэд сурах биш, мөн гэр бүлэрээ одоо зуныг одоо үр бүтээлтэй хамтаараа одоо суралцаж өнгөрөх юм бүрэн боломжтой. Ингээд гэр бүлийн өөр амьсгал одоо харилцаа ингээд сайжрах юм хөлөг тоглоом байгаа. Ингээд хөлөг тоглоом маань ганцхан одоо биш. Одоо ер нь 100 гаруй хөлөг тоглоомуд байдаг. Эндээс бол яг насны онцлогтой тохирсон одоо 6-аас 11 насны хүүхдүүдэд тохирсон ийм хөлөг тоглоомуудыг сонгож авч энэ сургалтанд ашиглаж байгаа. Энэ одоо хөлөг тоглоомуудыг бол 66 онд Намжилт орж гэдэг хүмүүс маань одоо дэд тэргүүн гэх дэвтрийг боловсруулад ингээд орон орны нутаг нутгийн газар газрын одоо ийм ёс заншилтай ийм ахын энэ хөрхөн тоглоомыг бол эмэгтгэхэд боловсруулсан байдаг. Тэгээд энэ тоглоомор бол ямар ч насны хүн ер нь бол тоглож болно. Оюу ухаа өгчих ийм оюуны тоглоом байгаа. Ингээд энэ оюуны тоглоом маань одоо ганц тоглож сурахаас гадна маш олон чадвар сургадаг. Тэр чадвар нь юу гэхээр одоо хүүхэд одоо яг Монгол тоглоомоор тоглож байгаа учраас ийм Монгол ухаан суралцсан. За дээрэс нь найзыгаа хүндлэх, ээлжээ хүлээх, за тэгээд өвчтэй суух, за тэгээд цаашлаад тухайн хөлгөө зурх гэдэг ингээд сургалтын чадварыг хөрвүүлж сургалтаа зохион байгуулна. Ингэснээрээ хүүхд сургуульд бэлтгэгдэх байдал одоо сургуулийн өмнөх насны хүүхдүүд сургуульд бэлтгэгдэн 1 2 3 дугаар ангийн хүүхдүүд болохоор ардын сайхан уламжлалт тоглоомуудыг тоглолт сурнаа гэсэн үг. Ингээд энэ сургалтандаа хүүхд багчуу та бүхнийг хүрлцэн эрхийг урьж байна. Сургалтын Хэрлэн сумын 14-р цэцэрлэгийн багш Болор Тунглаг мөнгөн цэцэг нар зохион явуулах бөгөөд 5-аас 6 нас, 7-аас 8 нас, 9-аас 10 нас, 11-аас 12 насны ангилалдаан эсэлт авч байна.
Сургалт 6 дугаар сарын 10 төглөх бөгөөд 88 тэгдрүү тэг 2 56 дугаарын утсаар илүү төлөнгөө мэдээллийг авах боломжтой.